Энэхүү асуудлыг бол бид бас уг нь нэлээд нугацтай сайн ярьж энэ асуудалд бол хандах хэрэгтэй. Уг нь холимог тогтолцоо буюу энэ одоо профессионал тогтолцоо оролцоотой байх нь бол Монголын парламент төлөвшөхөд цаашдаа мэрэгжлийн парламент руу явахад бол уг нь их төхөмтэй байсан. Гэвч одоо ингээд өндсөн үйл цэцийн шийдвэр гарлаа. Одоо төрөн хүн хэлчүүдээ ер нь энэ удаагийн нэг хүлээж авахгүй байлаа гэд дараагийн одоо их судлын уралдаан болно ойлгомжтой. Тэгээд энэ хооронд бол цаг хугацаа алдна. Тэгээд тийм учраас цаг хугацаа алдахгүйгээр зөв энэ асуудлыг яралтай шийдээд дараагийн одоо энэ цэцийн шийдвэрийн үр дүнд гарах хуулийн зохицуултуудаа яралтай хийгээд ингээд одоо сонгуулиа бол хуулийн хугацаанд нь явуулах ёстой. Би өнөөдөр зөвхөн нэг зүйлд эмзэгж байгаа юм гэхээр энэ нэг цэцийн дүгнэлтийг ашиглаад нийгэмд одоо буруу зүр ойлголтыг төрүүлэх гэсэн энэгээр одоо энийг ашиглаж улс төр хийх гэсэн зарим нэг болчингийн улс төрчдөөс үнэхээр одоо бас санаа зовж байна. Би бол одоо Отгон баяр гишүүнийг бол одоо өөрөө Монголын төр засагт бас ажиллаж байсан, харилцаа алба хашиж байсан ийм хүн. Тэгээ одоо Арцис намынхныг занаад байгаа мó яагаад байгаа. Одоо та нар гадагшаа зүхтаанч гişиг хэнийг зүхтаалах гээд байгаа, яах гээд байгаа ойлгохгүй байна. Сонгуулийн үр дүн гараагүй байхад ингэ занал хийлж байгаа юм чинь гарцсан байна. Одоо хэрвээ эдний талд ашигтай гарах юм бол одоо их олон хүнийг бол толгойг нь авах юм байна л да. Ийм байдлаар нийгэмд буруу зүрх ойлголт өгдөг, нийгмийг одоо хаглан бутрагдаг. Тэгээд айдс үдсийг бий болох гэж оролддог энэ оролдлого одоо болоо. Наад энэ коммунист дараагаас салаач ээ. Тийм. Нэг айгаад ичээд байх юм ерөөсөө байхгүй гэдэг чинь. Улс төр гэдэг бол нэг нь ялч, нэг нь ялагч гэдэг л ийм л асуудал шүү дээ. Тэгэхээр нэг ялчлаа, ялагчлаа гэдэг асуудал нэг ач холбогдлогоод байх юм байхгүй. Хоёрдугаар тэгвэл ерөн зүгээр өнөөдөр энэ сонгуул бол хуулийнхаа хугацаанд явах ёстой. Сонгуул ямар нэгэн байдлаар хойшлж болохгүй. Тэгээд сонгуулийг хойшлуулах гэсэн сонгуулийн үр дүнгээр одоо Монголыг төргүй болгох гэдэг юм ямар нэгэн байдлаар төрийн доктортой байдлыг алдагдуулах гэсэн санаархалтай хүмүүс байвал тэр санаагаа болоо. Бид өнөөдөр энд Монголын ард түмний сонголтоор ирээд энд суугаад өнөөдөр Монголын төр эзэнтэй 4 жил яваад ирсэн. Өнгөрсөн 4 жилийн одоо үүрэг хариуцлагыг дан ганц арслан дээр тоох гэж байгаа бол гавьяаг нь бас давхар өөрөөл хийсэн бүтээснийг дэвэл давхар өг тий. Ялыг нүрүүлчээд ямбад өдр байгуулсан гавьяа хийсэн бүтээснийг хуваалцах гэж байгаа бол тийм бол байхгүй. Тэгээ аяндаа олон түмэн ялгаж салгаж өгнө үз. Тэгээ ерэн зүгээр энэ сонгуулийн хууль бол хуулийн хугацаанд хэрэгжээд явах ёстой. Ямар нэгэн байдлаар энэ үндсүүлийн цэцэр одоо эцсийн дүгнэлтийг ашиглаж ямар нэгэн улс төр хийх гэсэн ашиг онжоо олох гэсэн нөхдүүд байгаа бол тэр санаархлаа болиороо гэж одоо хатуу хэлмээр байна. Ингээд энэ их хурлын хариуцлагатай эндэрдээс хэлэхэд бид өнөөдөр Монголын ард түмний сайн сайхан төлөө тэдний ирээдүйн одоо тэр амьдрал амжиргааг шийдэх тэр ариун үргээ бол биелүүлж ажиллах ёстой шүү. Ямар нэгэн байдлаар нийгмийн докторгүй байдал руу төрхрах, урайлах ийм явдлыг бид нар эрхэмж гаргаж болохгүй шүү гэдэг нь зөвд хат хэлмээр байна.